авч л гүшүү уралд болчихоо за. Учрал гүшүү Нямбаатар гүшүү. Мөнхөрөл горон гүшүү. Ямар урал вэ? А? За олон улсын урал болчихоо. За сэрэглэн генерал Цэдвийн сэрэглэн гүшүү өгөлнө. Улсын их хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын засгийн газраас 2021 оны 6-р сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн кибер авилгүй байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бус хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2021 оны 11-р сарын 19, 12-р сарын 3-ны өдрийн нэгдсэн хурлдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын болон инновац цахим бодлогын байнгын хооронд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын болон инновац цахим бодлогын байнгын хороо 2021 оны 12-р сарын 14-ний өдрийн хамтарсан хуралдаанаараа кибер аюулгүй байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хэлээ. Уг хуулийн төслүүдийг хэлэлцэх үед улсын их хурлаас их хурлын гишүүдээс асуулт гараагүй өгөөд улсын их хурлын гишүүн сэргэлэн хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд онц чухал мэдээллийн дэд бүтц бүхий байгууллагууд гэж хуулийн тусгайлан зааж өгсөн зөв зүйтэй цаашид хуулийн хэрэгжилтийг хангах ажиллах төрийн тусгай чиг үүрэг өгөх байгууллагууд болон Монгол улсын хилээр нэвтэрч байгаа зорчих тээврийн хэрэгслийн бүртгэл хяналтын нэгдсэн системд кибер халдлагын улмаас үүсэх эрсдлийг тооцох, ийм эрсдэл гарахаас урьдчилан сэргийлэх, хамгаалах, хэвийн үйл ажиллагаагаар хангах мэдээллийн нөөц серверийг бий болгоход анхаарч ажиллах талаар үг хэллээ. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-3 цаасны дагуу төслийн 25-р зүйлийг хасгасанлыг байнгын хороодын хамтарсан хуралдаанд оролцсон гишүүдийн олонх уу 75% нь дэмжсэн болно. Чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын нэмлэг авсан саналуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэм тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дистралын шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн хуулийн төсөл танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гүшүүдээ кибер аюулгүй байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын болон инновац цахим бодлогын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг эцэлэн баталж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.